世界中の方とやっぱりご縁があるようにっていう思いで活動しています。Тэгээд энэ хөлөөмэн нь бол биерийн тасалдгүй зураас ар зурдаг гэдэг маань бол хүмүүсийн хувь заяа одоо яг хоорондын холбоо хэлхийг бол хүмүүсийн харилцаа холбоог үүснийг одоо салахгүйгээр үргэлжлэх гэсэн утгаар ингэж зурдаг байгаа. この残り湯は今日会場に来られた皆様の運気が上がるようにという意味を込めて参加してみました。오늘 보는 저것은 다 보니 아직 게임을 오늘 모두 다 할 것도 아니고 싶은 시에 좀 더 좋아 더 좋다.